Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчд хадагтай байна уу? Улсын дөрөв бичгийн эрдмийн театрын дөрөв гоцлооч Монгол улсын консерваторийн сонгодог дуулагчид бий багш Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Улзын бүрэнгийн цэргэн чулуутын дэлхийн сонгодог Монгол дот концертын хоймарт барилгын саадсан эрхэм үзэгчд та бүхнийхээ үдшийн амгалан айлх мэндэж хэлье. Энэхүү тоглолт маань тоглолтын эзэн эрхэм дуучны маань өнгөрсөн 2 жилийн хугацаанд улсын дөрөв дэх эрдмийн театртай хамтран хэрэгжүүлсэн сонгодог 21 төслийн хаалтын үйл ажиллагаа болж өргөн олон үзэгчд та бүхэндээ тайлбарлаж байгаагаараа онцлог юм аа. Дэлхийн дээдлийн ковидын хүнд хэцүү нөхцөлд байсан өнгөрсөн 2 жилийн хугацаанд улсын дөрөв дэх эрдмийн театрын дуурийн гоцлооч дуучин Цэрэн чонд маань Монголын үзэгчдийг соёлын гүнээр үлэх эрхэм гүнээ сайхан зорилгоор сонгодог 21 төслийг амжилттай хэрэгжүүлж өнөөдөр ийхүү хаалтын үйл ажиллагаагаа та бүхэнд хамтдаа тэмдэглэж байгаа юм аа. 2 жилийн хугацаанд энэ төслийн хүрээнд эрхэм дуучин маань Итали, Орос, Монголын хөгжмийн зохиолчдын сонгодог дуурийн айрыгар бүтсэн 3 репертуар номыг хэвлүүлсэн байна. За мөн дэлхийн сонгодог болон Монголын хөгжмийн зохиолчдын дуурийн шилдэг ари романсуудаас бүтсэн 2 CD-г хэвлүүлсэн байна. За мөн Улсын дөрөвдүгээр эрдмийн театртай хамтран 4 цуврал сонгодог өрнгийн талаар тэр дундаа дөрийн өрнгийг өргөн олон үзэгчдэд танилцуулах зорилготой нэвтрүүлгүүдийг бэлтгэж маш олон телевизүүдээр цуврал хэлбэрээр нэвтрүүлсэнийг бас тав хүн байна. Үзэж таньдсан юм байна бодож байна. Өнөөдрийн дэлхийн сонгодог Монголд тоглолт бол дуучин Цэрэн чонтын маань хувьд уран бүтээлчийн хувьд тав хүнтэй бүрэгсэн 10 дахь тайлын тоглолт гэдэг юм бас онцлогтой юм шүү гэдгийг онцлог хэлье. Ингээд сонгодог урлагийн гэгээн сайхан эрдэнцөөр та бүхнийг аялуулах энэ үдшийн хөдөлгөөний тоглолт эхлэж бүгд тав хүнтэй зардан санаа тоглолтоо төлөв таатай байна. Монгол улсын ардын жүжигчин төрийн төшөө чагнал давсан жамбын мөрдорж хөхөө намжил дуурийн хөхөөгийн айны улсын дөрөвдүгээр эрдмийн театрын дуурийн гоцлооч Улзын бүрэнгийн Цэрэн чонд найрал дуучид симфони найрал хөгжим удирдаач төвшин юнд таатай болгоно. Oh!
Монгол Монгол Сонголтын тоолдог зөвлөсөөр тасрагдсан бүхэл амжилт дуу 1961 онд найруулагч Тас Өрөнгийн найруулгаар анхлан тавигдсан төвөгтэй. Одоо та бүхэнд энэ дуурийн Хөхөө Уянг нарын хорчлыг хүргэх гэж байна. Улсын дүрэмжийн эрдэмтэд театрын дуурийн гоцлооч Гам Холдын Энх Наран Үлзий Бүрэнгийн Сэрэн Чулт. Одоо та бүхэнд зориулж Монгол улсын ардын жүжигчин Төрийн Шагналт Хөлбөрийн Баатар Давгийн тусан ширхэг Хам бүргэд дуурийн Чулуун Батын арийг хөрөх гэж байна. Эргэн сэг бүжигэн дэ чинь Эмэр зоолон
бор халиуны хорчныг хүрэх гэж байна. Улсын дүүрэн Чингэрдмийн театрын дүүрэн гоцлооч Одон Заяа Цэрэн Чон. Тайцна 1971 онд амхлан тавигдсан Монгол улсын ардын жижигчин төрийн шагналын хөтөлбөрийн Баатар давгийн тусан шарын шивэ характерын гэрлийн нарийг одоо та бүхэндээ хүргэх гэж байна. Улсын дүүрэнжгийн эрдэмтэн театрын дүүрэн гоцлооч Ганболдын энх нар.
Монголын тарилуулах энэхүү дүүр бол Монгол улсын төрийн саяхан цогцлын нацаг дорчийн үүлэн заяа дүүрийн төмөр төрийн байрыг хүрэх гэж байна. Улсын дүүрийн жигэрдмийн театрын дүүрийн боцлооч Цэрэн Чонд, симфонийн арил хөгжим Удирдаач Ёд. Ишхэн цагаан хүлэг эзнээгээс адгуус билээ. Өрийн бүсэн солилцсан бол өмөг болох айсан босуу. Өрөлийн бүсийг солилцсан гэдэг өс өр болох юм биш байгаа даа. Чин цохиж хагцсан улсыг чин хамтглаа хагцсан улсыг чин
암탓하가 죽어도 이스글 차강에 불타주니게 내린돌 설주나다
Дэлхийн сонгодог Монгол тоглолт үргэлжилж байна. Өдгч та бүхнийхээ өмнө сонгодог 21 төслийн зөвлөх Монгол улсын соёлын гоё сэтгэлтэн хөгжим судлаач Буян Биш Багшийг бүгд тэтгэлдээр оръё. Бүхэндээ зуны ихэнх сарын шиний наймны бэлэг сайн өдрийн үчийн мэндийг төвшүүлээ. Өнөөдөр бид энэ сайхан сонгод гурлагийн соён гэгээрүүлэх их ариун сайхан танхим төрөлдсөн гэж та бүхэнтэй Цэрэнчунтынхаа тоглолтыг үзэж байгаадаа баяртай байна. Тэгээд Цэрэнчунтын тухай бол 2008 онд манай Алдарт Хайд Багш удирдлагаар төгсөн Хайд Багш маань бол Монголд хамгийн анхны мэрэгжлийн дээд сургууль төссөн дуурын эртний дуучин, дуурын чатрын хажууд хамгийн анхны дуурын дуучтай сургуулийг бэлтгэсэн дуурын студиг одоо нээсэн манай Алдартай энэ хүний удирдлагаар төссөн. Өнөөдөр бид ингээд урын сангийн харж байхад бол я харахгүй Хайд Багшийн шав юм да гэмээр энэ хүний урын сан тембр юм бол адилхан харагдаж байна. Тэгэхээр Сэрэнчунтын хувьд бол би нэгэн багаас нь мэт юм дундгав юм бол ер нь Монголын хүүхдийн ордонд ардын айлгой хамтлагийн багш Монгол сан гавья төвш Батнасангийн инхтэя гэж дуус хөвгөж уралдаана гэж ил болон зохион байгуулагдсан та хүмүүс мэдчихэж байгаа. Хүүхдүүд ордог хөдөө орон нутгаас бүх улсын хэмжээнд зарладаг. Энэ уралдаанд Сэрэнчунт дөрөвдөр ангид байхдаа ирж ирсэн. Улаан дээтэй нарийнхан өндөг шар хүү тэр тайзан тэр дуулал тэр гүн байр дэд байр гэдэг эслэл олон жил чинь уралдаанд амжилттай оролцсон тоо. Тэгэд энэ уралдаанд амжилттай оролцсны үр дүнд энэ сайхан сургуульд бас урилгаар оролцож суралцаад өнөөдөр энэ чатрын тайзнаа өөрийнхөө уран бүтээлэг төлөвлөж байна. 10 дугаартаа төлөвлөж байна. Түр ярьжсэн. Ер нь тийм ажилтг санаачлалтай хөгчөд оюутан байх үедээ дундгуу амигт өөрөө санаачлал хос дуучдын уралдааныг зохион байгуулаад тэр ер нь хаа явсан газараа нэг юм ирж хайж хийж сурулж явдаг тийм л хүн байгаа юм. Тэгэд өнгөрсөн зун сонгодог 21 гэдэг цуурал нэвтрүүлгүүдийг хийсэн төсөл хэрэгжүүлсэн улсын дөрвөж гэрдмийн чатартайгаа хамтраад энэ төсөл дээр нэгтэр хамтарч ажилласан юм. Би бол энэ олон сайхан алдартай хүмүүс байхад бол зөвлөх гэж биш зүгээр хамтарч ажилласан. Тэгээд энд бол эхний тоглолт нь юу байсан бэ гэхлээс Монгол улсын ардын жүжигч манай дуурийн нэртэй дуучин Авган Сэрэнгийн Инх 50-ны дандаа дуунуудаар нь том концертыг хийсэн. Энэ бол Инх 50 маань өөрөө Уралын хөгжмийн сургуулийг төгссөн их том диапазон багтаамжтай хоолойтой дуучин учраас Инх 50-ны дуунууд бол дандаа мэрэгжлийн төвшний дуулаачаас хоолойны сараа шаарддаг дуулаачаас сэтгэлгээ сэтгүү мэдрэмж шаарддаг тийм том дуунууд байдаг. Тийм том дуунуудаар нь концерт хийсэн юм. За тэрний дараагийнх нь бол Монгол сонгодог 21 дээр нь бид Монголын хөгжмийн зохиолчдын дуурийн бүтээлүүдээс дуурийн ариунуудаас цуврал нэвтрүүлэг хийсэн. Тэгээд энд бол Сэрэнчунд юу л та зүгээр нэг дуулаад нэг зарлаад явах ш энэ дуурийн тухай одоо тодорхой жоохонжуулсан мэдээллийг өгөөд тайлбар өгөөд явна гэдэг нь энэ нэвтрүүлэг үзэж байгаа хүн дэч хийж байгаа хүн дэч өөрт нь өгөөчтэй байгаа юм. Хамбург гэдэгтлийн ч одоо Манлайбаатар дамжин сүрэнгийн тухай ийм гэл ингээл тайлбарлаад шин шивээ хагтагт би одоо шивээ хагтаг эзэлж явахдаа нэг сэргүүд яаж насалж байгаа дэнлүү унахчаа тэрэн зориулаа сэргүүдийн дундаас галсан гэдэг ингээд товч товч тайлбаруудыг хэлээд явахт бол үзээгүй байсан хүн ч гэсэн энэ ч үсгэмсэн гэсэн сэтгэл төрдөг. Энэ бол нэг талаараа үзэгчтэй сонсогчтой соён гэгэрүүлж байгаа. Ингээд тэнд учиртай гурмлага дуурайр эхэлж ирсэн учиртай гурван толгой дуур 1942 онд анх тавигдсан манай үндэсний дуурыг үндэслэгч энэ дуурийн найрын дуг дуулж эхэлсэн юм байна. Тэгээд дуурийн дуучин
чинь уртын дууд бол нэгтэр надаа бас сэтгэл буухгүй л байсан. Тэгтээ Дундуур аймгийн уугуул угаасаа дуу хорийн орны хүн учраас Сэрэнжүнд маа тэр найрын дуулал дуулаад тэр нэвтрүүлгээ эхэлж ирснийг санаж байна. Ингээд Монголын хөгжмийн зохиолчдын дууруудын айрынуудыг хорлуудыг маш амжилттай дуулж нэвтрүүлгийг хийсэн юм аа. Дараагийн нэвтрүүлэг нь болохоор зөв юу гэсэн хэлээс Монголын хөгжмийн зохиолчдын том хэлбэрийн Армаас тэгээд мэрэгжлийн дуулачид зориулсан дуунуудаар л хийжсэн энийг л үзсэн хүмүүс бас байгаа байх гэж бодож байна. Тэгтээ бид хөгжмийн зохиолчдын тухай бүтээлийн тухай товчхон танилцуулгыг өгөөд тэгээд дуучин маань өөрөө яриад бас зочин ардын жишээ долгороос ахвалал манай Насаг Дөржин гэргийн Норсмаа ингээл бүгдээр бид бас оролцол хамтарч ярилцал энэ тухай нэвтрүүлэг хийжсэн энэ бол бас олон хүнд өгөөжтэй байсан байхаа гэж бодож байна. Дараагийн дөрөвдөг нь болохоор ямар нэвтрүүлэг байсан бөхлээс дэлхийн Оросын алдартай хөгжмийн зохиолч Чайковский Мусоргий гэдэг нэг 2-3 хөг Глинкгээ хөгжмийн зохиолчны бүтээлүүд төр сонгодог цуур нэвтрүүлгүүдийг хийсэн. Энэ нэвтрүүлгэн дээр болохоор одоо шилхэмд манай театр 1963 оны 5 сарын 15-нд нээлттэй Дарамын театр салаад Дуурийн театр, хөгжмийн театр, дарамын театр бол хоёр хуваагддагтаа Евгений Онегин дуурийг манайх анх тайзан дээр нээлттэй хийж тавьж исэн. Энэ Евгений Онегин дуурийн анхны манай алдартай Онегин ч нөгөө энэ жимгийн Дамирын гашуудтэйгээд ингээд яриад зургийг нүзгүүлээд ингээд явхлаа хэсэг анхны Татьянач манай одоо ардын жижигчин аюушийн заг сөрөнч байдаг юм одоо ингээд бид яриад явхлаа хэсэг үзэгч түмэнд бол эн чинь тийм юм байж дээ тийм учиртай юм байна гэдэг аливаа юмыг л ойлгож авна гэдэг бол бас хүнд хэрэгтэй байдаг. Ингээд энэ дунд бид тэр дуурийн гарлын тухай үйлслийн тухай манай театр дээр яаж тавигдсан тухай ингээд дэлгэрэнгүй ярианууддаг яриад ингээд бид энэ нэвтрүүлэг гэдэг үл хийжсэн. Тэгэд энд би нэг зүйлийг онцолж хэлэх гэж байна. Цэрэнчүнд бол мэрэгжилтэй үнэч альва дээрл хайгуул хийдэг. А тэгээд зоригтой хүн альва юм өмнөө зоригтой байна тэрний хөтлөө зүтгэнэ гэдэг бол хүн заавал амжилтыг авчигдаг. Энэ сэрэнчүүдийн нэвтрүүлгүүдийг хийхдээ энэ номнуудыг гаргахдаа зүгээр нэг гаргаагүй бүгдийн клавиерт нь одоо төгтөрөөр хамсраатан гаргаж байгаа. Тэгээд дүрстэй болчихын дуутай болчихын ингээд өөрийнх нь гол зорилго бол одоо надаас хойш гарч байгаа залуучуудаа энийг өвлүүлж үлдэх сурахт нь мэдхэт нь энийг хойш нь залгамжлуулж өгч нь хэрэгтэй юма гэсэн ийм зорилгыг тавьсуучаас сэрэнчүүдийн энэ ажил бол амжилттай болж байгаа гэж би бодож байна. Магадгүй 50 жилийн дараа шивээ хах дүрэг тэгэхэд нотны юм нолдохгүй юм бол эндээс хараад номонч вэж гэн бичлэгч вэж гэн дуулсанч вэж гэн энэ бол үр дүнтэй юм аа. Тэрнээс би сэрэнчүмтэйг бол юмд их их хөдөлмөрч хүм үнэхээр юмны төлөө зүтгэх юм тал талын юм их хөөцөлдхийн тэгтээ би энэ залуу дуучны хувьд бол бүр төгс төгөлдөр болсон гэж хэлж чадахгүй. Ягдгэл алдаатай оноотой юм байгаль байлгүй. Гэхдээ алснасаа онс нэхэ гэж би боддөг юм. Ингээд энэ сэрэнчүнтэй маань уран бүтээлийг хамтарч хийж байгаа. Энэ нэвтрүүлгүүдийг хамтарч хийхэд тусалсан уран бүтээлчид театрын хамт олондоо сэрэнчүнттэй уран бүтээлийн амжилт хамгийн сайх сайхныг хүсэн ерөөе та бүхэнд их баярлалаа. Баярлалаа. Эргэн багштай уран бүтээлийн өндөр амжилтыг мөн хүсэн ерөөе. Манай Цэрэнчүнд дуучны маань багш Монгол улсын ардын жижигчин хөдөлмөрийн баатар нэрд дуучин Гонгорын Хайдов багш энэ дөрийн театрыг үндэслэгчдийн нэг багшийнхаа дуулж байсан яг энэ сайхан алтан тайзан дээр үргэлжлэн залгамж нь болж багшийнхаа бүтээсэн дүрийг дуулнаа гэдэг бол шавин хойд үнэхээр бархалтай сайхан хэрэг юм. Эрхэм багшийнхаа бүтээсэн нэгэн дүрийн айрыг одоо тав хүндэн хүрэх гэж байна. Давгийн лувсан шарав шивэ хайх дөрийн Онолтын ари Улсын дуу бичгийн Эрдэмийн театрын дуурийн гоцлооч Үлзий бүрэнгийн Цэрэнчүнд найрал дуучид симфони найрал хөгжим Удирдаач Юндэн.
Олсын дүүрэмжин эрдэмийн театрын дүүрийн бослоочд Сэрэн Чонт Найрал дуучид симфони найрал хөгжим. Thank you.
Өвөлжгөн эрдмийн театрын дуурийн гоцлооч Монгол улсын соёлын төгөөний ажилтан Өлзий бүрэнгийн Цэрэнчунд Өвөлжгөн эрдмийн театрын найрын дуучин симфон найрын хөгжим Өдөрдөөч төвшин төгсөн Лондон Эргэн үзэгчдээ Өнөөдрийн энэхүү тоглолтын эхний хэсэг энэхүү өндөрлөж байна. Монголын сонгодог гэж нэрлэгддэг Монголын хөгжмийн зохиолчдын дуурийн айринуудыг таалаг болгож садар юугаа байлаалаа. Одоо дараагийн хэсэг дэлхийн сонгодогудаар та бүхний маань оюуны цараг дэх ийм сайхан хэсэг хүлээж байгаа.